Эндийн утаснуудыг урьдчилгаа төлбөргүйгээр United-ээс аваарай. Ухаалаг утсыг хүн бүрт. Mongol December brand. Та Японы алдарт Sony брендийн зөв тодтон аваад PlayStation 4, Home Theater, утасгүй чивч, дэлхийн аврагын оригинал үүсгэл бөмбөг зэрэг бөмбөг бэлгийн эзэн болоорой. Sony брендийн зөвхөн хамгийн өнгийн сонголттойгоор зөвхөн BS-Beat. Mongol December brand. Хөөх, үнэхээр өрсөлдөөнтэй болж байна шүү. Хэн ялагч болох бол өнөөдрийн ялагч хэн болох болоо? Тийм ээ, ялагч тодорлоо. Харин энийг толбыг яана. 100 толб байсан ч арилгана. 8 төрлийн фермент нь бэхжсэн 100 гаруй толбыг арилгана. Толбны мангас Bimax Piatin. Master, шинэ амт, шинэ мэдрэмж, KFC. Panasonic брендийн шинэ загварын 6 хаалгатай хөргөөгч. Шаардлагатай үед ажиллах Eco Navi 3. Дахин давтагдшгүй шинэ загварын толин гадаргуу. Хөргөчний доторх бүх зүйлс 100% харагдахаар зохион бүтээгдсэн хаалганы шинэ систем. Олон төрлийн ухаалаг Eco мэдрэгчүүд. Гэрийн тань интерьерт төгс цогцох 2017 оны шинэ загварын хөргөөгч. Зөвхөн BS-Beat. Энэ хавлыг хардаа ингээд л би өөрөө бичиж сурсан. Хавлтай дэвтэр. Худалдан авагч та хуурамч дэвтэр худалдан авахаас сэргийлж манай албан ёсны цэгүүдээс авна уу? Оюуны өмчөөр хамгаалагдав. Эдгээр өдрүүдэд дотор хүн чинь эргэлзэн үүлэхээс залхаж байна уу? Тэр маань анзаараг байгаасай. Шинэ Obi Pro Comfort хэрэглээд үзээрэй. Ариун цэврийн хэрэглэтэй харьцуулахад Obi-н хальж урсгаас илүү сайн хамгаалдаг. Dynamic Fit технологийн шинэ Obi таны биеийн онцлог зохицон 100 хүртэл хувь хамгаалж, дээд зэргийн тухтай байдлыг хангана. Obi Do идэвхтэй бай. Mongol December brand. Le Petit Marseillais Provence-ын журууд өглөөг сэргэлэн цаваа угтах нь чухал. Харин миний нууц Le Petit Marseillais бие угаагч гэл юм. Тоорын ойхоогоолсон найрлага нь арсыг манд булбараа зөөлхөн болгодог. Баяр хөөрөө бусадтай хаваалц. Le Petit Marseillais Provence-ын байгальтай хамт инээмсэгэл. Le Petit Marseille Provence-ын элч хүчийг мэдэр. Элчүүдэд зориулсан гэл шампуныг нэг дор хослуулав. Аялал зугаалганд тантай хамт сайхан амьдралын амт нүүдэл гомн. Жинсний хүч Мамо. Гэр бүлийн багцдугаар худалдаанд гарлаа. Unitel. За үзэгч түмэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 2018 оны 6 дугаар сарын 8-ны өдрийн Маасан гараг Улаанбаатар хотод 18 цаг. Тэгнийг минут энэ цаг мөч ТV телевизийн 1-р сувг Radio FM 103.6 дэлгүүрт хамтарч Монгол комментиг орон даяар хүрэхэд бэлэн байна. TV's Mongolia page дэлхийн өнцөг булмөр цугаа Монгол зан голонд Монгол комментиг лайв хэлбэрээр бас хүргэх гэж байгааг тодотгоё. За өнөөдөр бол загтлын өдөр 7 хоног бас нэлээд адал явдалтай үйл явдал өрнүүн дүүрэн байж өнгөрч шавтарч явах шиг байна. За өнөөдөр нийгмийн эдийн засагт олонний анхаарлыг татсан хэд хэдэн чухал үйл явдлууд болох шиг боллоо.
За нэн тэргуунд бас Монгол төрийн удирдах албан тушаал хашижсэн нэр бүхэн улсууд за 2461 дугаар ангид цаатуулагдчихсэн энэ нөхцөл байдал дээр прокурор хүсэлт өгч өнөөдөр Баянзүрх Чингэлтэй Сүхбаатар дүүргийн шүүхэд асуудлыг авч хэлцээд дөнгөж түрүүхэн шийдвэрээ гаргадаа гэсэн ийм мэдээлэл байна. За Монгол Улсын их хурл байнгын хороод намуудын бүлгүүд бас өнөөдөр нэлээд ачаалттай хэд хэдэн асуудал авч хэлсэн ярилцсан гишүүдийн бүрэн эрхтэй холбоотой асуудлаар бас санал хураалт явагдаж байгаа тэмцсэн гэсэн ийм мэдээллүүд бас олонний зүгээс ирж байна. За цагдаа хууль хяналтын байгууллагын ёс зүйгүй үйлдэлгээд сошиалд бас нэлээд одоо юу гэдэг асуудал дагуулсан ийм материал бичлэг цацагдлаа. Өнөөдөр бас энэ дээр бас энэ авто зам дээр зохицуулт хийж байгаа цагдаа нар болоод ажилтны компаниудын хооронд үл ойлголцолд үүссэн энэ маргаан мэтгэлцээ бас нэлээд өндөр авах ийм төлөв хандлагатай болоо явчлаа. За олон асуудлуудыг нуршиж ярихгүй тодорхой товч бай. Монгол комментийн өнөөдрийн дугаар бол 7 хоногийн сүүл өдөр учраас захидлын гэдгээрээ үзэгч та бүхэнд хүрэх хуваартай. Лайва нээчихгүй. Нээж байна. Нэгцэн. За ингээд ерөнхийдөө өнөөдрийн мэдээллүүдийг ураагаа хэлээд эхлэе та чамд нэммээр орчлоо нөгөө. За юу хөө чи бараг бүгдийг хэлчих шиг бол. За ураагаа хэлэх үү. За тэг. Монгол комментэд нэгдэцгээе. За үзэгчдээ нэгдэж нийлээд ороод ирээрэй. Таны сандыг яг одоо Монголын өнцөг болон бүрд цензургууд амжуулахад бэлэн байна гэдгийг тодтогъё. Үзэхдээ бас үзэгч та бүхнээс хаягдагдж ирсэн энэ олон захидлуудыг уншиж дуулгана. За нэг зүйлийг хэлж байгаа бид бол та бүхдийн бичсэн нийтлсэн ирүүлсэн энэ асуудал дээр цензур тогтоож тавихгүй бүх захидал бол бацтайгаа марк тогтоотойгоо байдаг. За нэвтрүүлгийн хугацаанд бол задлаад уншаад танилцуулаа явдаг. Гагцгүй та бичсэн захидлынхаа бодит үннийг 100% хариуцсан шүү гэдгийг дахиад тодтогъё. За захидлаас чинь болж одоо дуудагдж байгаа би өнөөдөр бас дараагийнхаа шүүхийн танхимд хаан бол дүүргийг зорж чод ирлээ. Бас л одоо асуудалтай та бүхдийн бичиж ирүүлсэн санал сэтгэлдлийг уншсандаа л одоо ингээд өөр дээрээ хариуцлага үрээд явж байгаа юм нөхцөл байдлуудыг аль болох одоо хөнгөдөхгүйгээр баримтад түшгэлсэн асуудал шийдэх гарц гаргалгааг эрэлхийлсэн ийм жоохон ажил хэрэгч сэтгэгдэл захидлуудыг бичүүлэх зүгээр байна. За комментийн хувьд ч гэсэн бас өнөөдөр нэвтрүүлгийн ихэнд нэгэнт хэлснээр хэлье. Болж игэл тэр П үсэг оруулсан хараал өрөөлтөө сэтгэгдлүүдэд багсгаж танахгүй болвол энэ чинь хууль хяналтын байгууллага бас хянаж байгаа шүүж байгаа. Бидэнд бас одоо ёс зүй гэж бас ийм том үүрэг хариуцлага бас хуулийн хүрээнд биш юм аа гэхэд бас байдаг шүү гэдгийг хэлэх хэрэгтэй байх. Энэ их олон хараалын үг оруулдаг сэтгэгдлүүдийг чинь уншаад дуулгаад явах бас боломж байдгүй шүү гэдгийг хэлэх хэрэгтэй юм байна. Ингэж юм. Өнөөдрийн тэргуун мэдээллийг мэдээ цэгийн сайт дээрээс үзэж та бүхэн дуулгая. 10 хэрийн сурагчид өөрсдийн санаачлагаар явган хүний гарцыг 3D болгож зассан ийм мэдээллийг онцоллоо. За 10 хэрийн сургуулийн сурагчид бол дөнгөж түрүүхэн бас хэд хоногийн өмнө 10 хэр хотын орчимд байдаг Өвөрхангай аймгийн төвдөө ойролцоо байдаг нэг аршааныг би бол очиж үзээгүй. Ахмад настан за хөгжлийн бэрхшээлтэй иргэд маш ихээр очдөг юм байна. Маш их юм газрын налуу уруу руу орсон шат гарц гаргалгаагүй ийм за тэгээ борошороо орсон үед шавхаа хальтрага гарсан үед бол гимтэж бэртэх юм нэрсэлтэй байсныг энэ сургуулийн сурагчид бас өөрсдийнхөө нөөц бололцоогоор хаягдал одоо автомашины дугуйг ашиглаад ийм хөрхөн шат хийснийг би үзэгчдэд дуулгаж ирсэн. Энэ удаад сурагчид өөрсдийнхөө санаачлагаар аймгийн төвийн бас ословоор их гардаг энэ авто замууд дээр явган хүний гарцыг 3D технологиор хийж ийн орон нутагт. За энэ бол нийслэл Улаанбаатар хотод ч гэсэн санаачлаг болоод аваад явхад болсон юм бүтээлч ажлуудын нэг байхаар байна. За 10 ихэр хотын ерөнхий боловсролын 4-р сургуулийн 11-ийн Б ангийн сурагчид гэж байна. За энэ үйл ажиллагааг санаачилсан бас ангиуд дэрж байгаа багш сургуулийн хамт олонд нь за бас энэ үйл ажиллагааг дэмжсэн эцэгчүүдэд бас талархал илэрхийлэх нь зүйтэй баг. Энэ өнөөдөр жижигхэн ажил юм шиг байж болно. Гэхдээ цаана бол агуулгын хувьд маш том одоо бүтээлч ажил юм шүү гэдгийг бас хүүхдүүдийн зүгээс нийгэмд уриалж байгаа юм байна. Энэ дээр гарддаг байсан маш олон ословарыг таслан зогсоох эхлэл суурьвалж ийн цаашид гарч болох байсан маш олон одоо ословараас урьдчилан сэргийлж ийн гэдэг утгаараа бас энэ хүүхдүүдийнхээ зүйлийг бас өнөөдөр Монгол комментийн ихэнд дэмжиж гэж ингэж бодсон юм. Мэдээ цэгийн мэний материал байлаа. За өнөөдөр төрийн ордонд нэг том шийдвэр гарсан. Энийг бол мэдээллийн цахим сайтууд ерөн сошиалд байж байгаа улсууд бол бүгд дуулж мэдсэн баг. Монгол улс албан ёсоор 2 дахь хөрш рүү гацтай боллоо. Уулуурхайн салбарын хувьд. Өөрөөр хэлэх юм бол товчхондоо 5 толгой нүүрсийг зөвхөн хятад руу биш Оросын улбооны улс руу цаашлаад Европын улс орнууд руу гаргах ийм удаалга өнөөдөр төрийн ордонд нээгдсэн. Оросын улбооны улсаар дамжин өнгөрөх тээвэрт 25 жилийн туршид хөнгөлөлт идэх ийм хилцээрийг бас өнөөдөр засаг төргийн тэргүүнүүд үзгэлсэн байна шүү. Тэгээд энийг гөөгөө онцолсон байна лээ. Энэ засаг төрийн одоо болтлогож байгаа бүтээж байгаа үйл хэргийг нь алдаршуулан дуулахаас өөр арга байхгүй. Болохгүйд бол бид нар харин нүд турц байж шүүмжлэлтэй хандах нь бол зүй ёсны хэрэг.
Зам тээвэр хүчлийн сайд Бат Эрдэнэ Орос Японы улсын тээврийн сайд Дитрих нар төмөр замаар дамжин өнгөрөх ачаа тээвэрлэх нөхцөлийн тухай Монгол улсын засгийн газар Орос Японы улсын засгийн газар хоорондын хэлэлцээрт өнөөдөр гараа үсэг зурлаа. Монгол улсын уурхай олборлох боловсруулах үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний 3 дахь улсын зах зээлд гаргахад экспортын үнийн өрсөлдөх чадварыг хангах, уурхай үйлдвэрлэлийн салбарт гадаадын хөрөнгө оруулалтыг татаж урт хугацаанд тогтвортой үйл ажиллагаа явуулах дата нөхцөлийг бүрдүүлэх, улсын эдийн засгийг тогтвортой өсөлтийг хангах зорилтыг биелүүлэхэд төмөр замын ачаа тээвэрлэлтийн гадаад таатай нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай гэдэг энэ зүйлийг эрэл хийж ийм шийдвэр гаргалаа гэдэг мэдээллийг өгөө онцолсон байна. Ийм асуудал байсан юм элэ. Энэ гарц огт байхгүй байжгаад өнөөдөр нээж байгаа юм биш. Орос улбаны улсаас орж ирж байгаа энэ төмөр зам чинь маш олон жилийн хугацаанд л явж байгаа. Нэг асуудал юу гэхээр тарифын хөнгөлөлт гэж юм байгаагүй. Энэ засаг төхөнснөөс хойш ярьж байгаад шийдэж байгаа гол ажил нь энэ болж гагц гэдэг ойлголт нь тэнд нээгдэж байгаа маа. Одоо Өмнө Говь аймаг 5 толгоогоос Хятад руу тээвэрлэх нүүрсний зардал Өмнө Говьоос Оросын улбаны улс руу нефт гарах тээврийн зардал хоёр ижил үн тарифтай болж байгаа юм. Замын хувьд харилцан адилгүй хол ойрын тухай асуудал байгаа ч гэсэн зардлын хувьд гарах зардлын хувьд манай улсад бол ижил тэнцүү болж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол тэр эрсдлээ Оросын улбаны улс 100% хариуцаад явахаар болж байгаа л гэдэг ойлголт юм билээ. Зөв миний ойлгосноор бол энэ нь юуг харуулж ирэхээр зэрэг Монголын баялаг дэлхийн 2 дахь 3 дахь орнуудын зах зээл дээр зөвхөн Хятадын нэг юм монопол байдлаар үнгүй шахуу гардаг энэ нөхцөл байдлаас салах ангижрах боломж л мөрдөж байгаа. За ийм үйл явдал өнөөдөр бас Гогов дээр тавигдсан байсан шүү гэдгийг дуулгая. За энэ нэг мэдээллийг би бас үзэгчдэд дуулгах гэсэн. Үзэгчдээ харж байгаа энэ зураг болохоор Говьтай аймгийн Дэлгэр сумын нутаг Дэлгэрийн тал гэдэг газар. Ус тижээдийн хомсдолд орсон говийн дархан цаадд нэн ховор Мазалаа гэдэг амтан хүнтэй таарсан байгаа юм. Харин таарахтаа их сайхан сэтгэлтэй сайн үйл бүтээж яваа гэр бүлийн улсуудтай таарч ингээд нөөц болцоондоо одоо хаана байсан мэдгүй баг зэргийн идэж унд уссанд ингэж энэ амтныг дөхүүлээд ингээд явуулсан байсан. Юу гэж хэлэх гэж юм гэхээр энэ нөхцөл байдал дээр байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа мэргэжлийн байгууллагууд бол нэг л зүйлийг хэлж байлээ. Яагаад сум суурин газар руу, яагаад одоо ийм хүний хүл газар руу энэ говийн ховорцсон энэ амтан ирвэ гэдэг нь хулгайн анчттай 100% холбоотой гэж байна. Хулгайн анчттай 100% холбоотой. Яаж үлссэн байсан ч, яаж гам болж исэн ч Мазалаа гэдэг амтан бол ингэж их амархан ингэж энэ хүний хүлийн газар ирдэг амтан биш ээ. Байгальд маш их төсөвтэй. Энэ бол хөөж туусан одоо ийм нөхцөл байдлаас үүсэж байгаа шүү гэж хэлээд нэг хэсэг нь маш олон ажил арга хэмжээ санаачдаад төр төсвийн олон нийтийн олон улсын байгууллагуудын хөрөнгө санхүүгээр өчнөө мөнгө төгрөг зараад энэ амтныг хамгаалах гэж энэ ч одоо нэн ховордсон амт шүү дээ. Зүтгэжээдэг 12 шиг л юм шүү. Тий. Нөгөө хэсэг нь болохоор ингээд буудаж хөөгөөд машинаар ингээд начхануулаад байдаг. Энэ агуул хандлага одоо эн чинь бүх зүйл хяналттай болчихлоо шүү дээ. Мазалаа бол байнгын сансрын хиймэл дагуулын хяналтанд байгаа. Их гой буянлаг үйл явдал үлийг бүтээсэн энэ гэр бүлийнхэнд бас одоо говийн энэ дархан цаацтай ховор амтны өмнөөс бас баярлаа гэдгийг хэлхэн зүйтэй баг. Тэгэд ингэж одоо нөгөө байгалийн экосистемд хүний хүчин зүйл нөлөө үзүүлж идэг юм байна гэдгийг л энэ жишээ бас харуулж явах шиг байна. За яг хуу ямар ч байсан нэг ч гэсэн одоо Мазалаа аятайхан усуудын юу гэдгийг тэр халамжинд орж ус унттайгаа залгаад буцаж байгаа юм байна. За ер нь бол ийм таарах нөхцөл магадлалууд байгаа учраас иргэд олон нийтийг бас жоох их оронч байгаараа гэдэг үүднээс нь дуулгаж байгаа. Их оронч бай гэснээс жинхэнэ их орончдын байгуулсан гавьяг бас өнөөдөр нэг магт гэж утсан юм. 3 жил ууггүй явлаа. 36 удаагийн шүүх хурлад суулаа. Монголын үндэсрэх үзэлтэй залуучууд, босоох Монгол төрийн ус байгууллагынхан ноён улаан аврыг хамгаалъя гэсэн нэгдсэн нийлсэн төр төмний хүч өнөөдөр олон нийтийн талд шүүхийн шийдвэр гаргасныг онцлон дуулгах юм завшаан боллоо. 36 удаа хойшилж байсан шүүх хурал өчигдөр шийдвэрээ гаргасан юм байна. Шийдвэрээ гаргахдаа төрийн тал, төмний талд буюу олон нийтийн талд гаргаж Централ Говьд компани ноён уулд эзэмшиж байгаа 4 лицензийг дөрвөлнгийн цуцлах ийм шийдвэрийг гаргасан байна лээ. Тэгээ энэ баяр төөл явдыг бас босоох Монгол төрийн ус байгууллагынхан сошиалд бас өөрсдийг нь дагдаг залуучуудтай хуваалцсан юм үйл явдал байна лээ. Аа 36 удаа ойшлуулсан. Яг дөрвөлнгийн цуцлаа. Ямар арга байна? Өөр тэмцээ, өөр тэмцээ. Ийм олон хүмүүс уулзаа авах гэж ирсэн байна.
энэ яа таашдаа сайхан тэмцэлийг хийгээд уулс гадаадд чөлөөж янтын алдагдаад байгаа ирэх ашиг хамгаалахын тулд ард хэрэгжмэн тэгээд нэгдэл бай нөгөөдөр буюу хагасаа өдрийн өглөө 9 цагт дүнжин гараа худалдааны тав дахин үлдэнээс төрөхийн амруу одоо ард иргэд нэгдээд их цаас төслөөр нэгдээ. За ингээд иргэний нийгмийн байгууллагууд, эх орон хүндрэлгүй үзэлтэй хөдөлгөөн холбоод бас одоо иргэд олон нийтийн дэмжлэг оролцоотой маш ууггүй тэмцлийн үр дүн бас нэг удаа иргэдийн талд, эх орончдын талд бас гарч байгаа ийм үйл явдлыг үзэгч та бүхэнтэй хуваалцж байгаа. 36 удаа энэ шүүх хурал хойшилсон. Энэ Монголын түүхэнд байгаагүй. 36 удаа хараат ус шүүх эрх мэдэл, шүүх засаглалд нөлөөлөх гэсэн оролдлого гэж хэлж болохоор ийм хардлагын дараа энэ шийдвэр гарлаа. Бас Монголын хууль хяналтын байгууллага шүүх засаглал бас одоо шударга ёсны гэрэл бөхчөөгүй байна гэсэн үйл явдлаас өнөөдөр олон сая монголчууд, олон зуун мянган монголчуудын зүрх сэтгэлд гал асаах шиг боллоо. Өөрөө хэрэггүй бас юм огшоосон сайхан үйл явдлыг бас онцолж урддахынхаа сацуу нэгэн зүйлийг хэлэх гэсэн. Ноён уул одоо төр түмнийхээ эзэмшил мэдэлд үлдэж байна. Олон нийтийнхээ хараа хяналтанд ор үлдлээ. Монголын шүүх шийдвэрээ гаргалаа. Central Gold гэдэг энэ гадны компани 4 лицензийг цуцаллаа. Одоо компани гараад явж байгаа бол тэнд энэ өнгөрсөн 36 удаагийн шүүх хурлын шийдвэр яаж гарах нь хойшилж исэн шийдвэр яаж гарахаас үл шалтгаалаад олборлолт ухалт малталт явуулж исэн гарааргаар алт олборлагчд буюу нинжа нарыгаа одоо ноён улаас гаргаач гэдэг ийм шаардлагыг тавих зүйлсний хэрэг байгаа. Энд чинь эцэг өвгдийн болшонгон байгаа юм. Хүннэг үеийн олдврууд хадгалагдаж байгаа юм. Шинжлэх ухааны археологийн үнэт одоо эдлүүд тэнд байдаг гэдэг ийм одоо баримт нотлохоонууд байгаа юм. Компани хүн хоёрын хооронд ялгаа байхгүй гэдэг үүднээсээ гадныхыг гаргачлаа одоо өөрсдөө малт гэдэг ийм агуулга дээр бити үлдээгээрээ залуучуудаа нэгэнт юм хийсэн бол бас төгсгөлийн төгс харуулч бол бас олон нийтийн итгэл бас бихчих байх гэж бодож байгаа юм. Маш олон нинжа байна гэж шүү дээ одоо ноён ууланд бол дахиад ухаад малтаад байгаа. За иймэрхүү мэдээллүүдийг бас өнөөдөр бас гэрэлтэй гээгээтэй. Сошиал ертөнцид бас одоо нэлээд давлгаа болсон. Иргэд олон нийтийн дэмжлэг одоо нөгөө эрхийн урууг гамгүй болноор нь авсан ийм үйл явдлуудаас л багцалж дуулгаж байгаа юм. Монгол коммент бас болж байгаа үйл явдлуудыг дэмжиж уухайлахад бол хизээд бэлэн. Болохгүйд бол харин иргэд олон нийт үзэгч түмнийхээ санал оролцоотой шүүмжилтийг бол цензургүй илгээнэ гэдгийг тодтогъё. За өнөөдрийн олонний анхаарлын төвд орсон гол мэдээлэл энэ байна. Залуу.com-ийн нүүр суудсан дээр дөнгөж түрүүхэн Баянзүрх Чингэлтэй скватер дүүргийн шүүх хуралдаж шийдвэрээ гаргалаа. Өнөөдрийн туршид бас 2 удаа хойшилсан. Өглөө зарлагдсан хурал үд дунд болоод дахиад өдөр 3 цаг хүртэл хойшлоод 3 цаг хүртэл хойшилсныхаа дараа шийдвэр гаргасан. Баяр сайхан бэлэг нарыг бол суллаа Батлан даалтад гаргаж байна. За Батлан даалтад гаргахдаа бол ямар ч байсан хилийн хориг хязгаартаагаар Батлан даалтад гаргаж байгаа гэсэн ийм мэдээллийг өгж байна. Яг л одоо нөгөө хүлээжсэн юу аах вэ? Нөгөө төлөвлөжсэн сценарийнхаа дагуу явлаа. Нэг ийм л байх. Одоо юу гэдэг нэг ийм зураг байлаа шүү дээ. Анхнаасаа л тодорхой байсан тэр зургаас нэг их хазаахгүй явлаа. За шүүхэд бол мэдээж ингэ ухаан тас шүү дээ. Прокурор саатуулан шалгах үндсэлтэй байна гэж яхад хүртэл одоо суллах шийдвэр гаргаад тэр өдрөө буцааж шийдвэрээ цуцалж хорж исэн энэ шүүг бол одоо прокурор өөр өксөлтэй тавьчихаар дарахгүй юм болж байна л. Тэг ингээд үндсэндээ энэ жүжиг бол баг эцсийн цэг хатах тал руугаа дөгчлөө. Иргэдэд би одоо юу гэдгийг сонсдгоохлоо илгээх эрхийг нээлттэй үлдээх байх. Ёстой байх. За одоо байгаа хоёр хүний асуудал яах вэ гэдгийг харин хэлж мэдэхгүй. Хаа очиж одоо зүгээр баяр цогтөгдөг хүн арай баавартай байсан юм шүү. Зүгээр яг зүгээр нэг тэр 90-ийн хандлага. Би тэр эх орноо зарсан худалсан, урвсан, офшорцсон тэр асуудлыг ярихгүй л дээ. Тэрийг бол одоо хүссэн хүсээгүй тэр шүүх хууль хяналтын байгууллага ярих байлгүй. Бямт сайхан гэж тэр залууг одоо яах гэж байгаа юм. Энэ улсуудын даалгаврыг гүйцэтгэсэн залуу шүү тэр хүн. Одоо энэ улсууд яг явдаг тэр замаараа явлаа шүү. Яг 30 хоногийн хугацаатаа саатуулсан, дахиад сунгасан, сунгах хугацаанд нь эрүүл мэндийн байдал нь муудсан, эмнэлгийн тусламж авсан, авсны дараагаар прокурор хүсэлтээ өгсөн, ингээд Батлан даалтаа гарлаа. Тэгвэр ийм ямыг харж ярихаас хүртэл залхах юм шиг зүйлдээ. Нэг үнний гэрэл байна уу гэж итгэхээр зэрэг өрлөө өшгөлж байгаа юм шиг ийм болохоор тэгээд бүр одоо юу гэж хэлхээж мэдгүй байх юм шиг. Энэ залуу.com дээр байгаа. Үзэгч та бүхэн бас сонсд хэрэглээ илгээгээрэй. За энд өнөөдөр бас нэг ноцтой мэдээллийг Icon нийтлсэн. Энэ сүүлийн үед
манай улсын эрүүл мэндийн салбарын асуудал бол үнэхээр нурлаа. Юу болж ийн гэхээр одоо иргэд эмч хийж эхэлж байна. Өөрсдөө. Гэртээ 5 ам бүлтэй гэрийн ээж эмч болж, тэр айлын эмч болж. Нөхөр нь өвдвөл тэр ээж эмчилдэг. 3 хүүхэд нь өвдвөл тэр ээж эмчилдэг. Ээж өөрөө өвдвөл өөрөө эмчилдэг. А нөгөө ээж бол хамаахгүй, хэн байх нь хамаахгүй. Багш, нягтлан, инженер, эдийн засагч хэн байх нь хамаахгүй, тэр айлын эмч бол. Ийм ноцтой дүн мэдээллийг айкон тавилаа штэ. Монголчууд нэг жилд өвчнөдөө 746 тэрбум төгрөг зарцуулж байна. Маш бага хандлагаар авсан гадагшаа явж байгаа тэр гадаадын эмнэлгүүдэд маш өндөр үнэтэй хийгдэж байгаа хагалгаа энэ дүнд авсар нийцэг үл байгаа юм л. Энэ тоо энэ ирчээрээ явах юм бол Монгол улс дотооддоо эрүүл мэндийн одоо юу гэдэг тэр им аптекаас очиж им авч өөрийгөө эмчилж байгаа санхүү нэг их найд төгрөг болох нь гэж. Их найд төгрөг. Иргэдэн өөрөө улсын төсвийнхөө тодорхой хувьтай тэнцэх хэмжээний мөнгийг эмийн сан буюу аптекуудад орлого болгож оруулаад яг идэгж байгаа мó гүй юу гэдгээ мэдгүйгээр гэртээ эмчилгээ болж. Энэ бол энэ салбарын бас л амар тулгамдж байгаа том асуудлыг л хүндцэн шиг байна л дээ. Тэгээд айконы мэдээллийг үзэж тав хүн бас ороод үзээрэй. Зөвхөн энтгэг улсад илэг шилжүүлэн суулгах хагалгаанд жилдээ 500-аас 550 хүн явж байгаа. 500-аас 550 хүн. Нэг бүрийнх нь хагалгааны өртөх нь 100-аас 150 сая төгрөгийн өртөгтэй. Ганцхан энтгэр рүү. Солонгос руу хэд явж байгаа. Хятад руу хэд явж байгаа. Өшөө боломжтой нь Америк, Канада, Франц руу хэд явж байгаа гэдэг энэ нөхцөл байдал ерөөсөө энэ салбарыг бол үнэхээр одоо засаг нийшээд бүх анхаарлаа хандуулж энэ хүн нэрүүл байвал тэгээд улс нь хөгжиж штэ. Ийм мэдээллийг бас айкон нийтлсэн байсан шүү. За, сайн байна уу? Энэ усны машин, зурмгийн машины, хогны машин манай гудмаар их явах юм аа. Энийг яаж хаана хандаж хэлэх ёстой юм болоо? Тоос шороон дийлдэхгүй хүүхдүүд гарчгүй гэд хэцүү юм аа гэсэн байна. За, арваа хэрийн дүүнэртэй баяр хүргэе. Та хэд мундаг байна. Та хэд дээдүүлийн санаачилж хийж чадаагүй зүйлийг хийж угаад баярлаж байна. Амжилт хүсье гэсэн. Арваа хэр гэдэг үстэй. Арваа хэрийн за би бол ойлгосноор л уншчлаа шүү. За 3-ын суманд ажил хятадаас зөвшөөрөл аван тог тасар нь хятадаас хараад хотоос ирсэн бид ч яг хөө техник аваад буцлаа нутгийн иргэд өнөөдөр хятадуудыг хөөж гаргах хурал хийлээ. Нутгийн иргэд хөдөлмөр эрхлэх боломж тун тааруу газар байна гэсэн. Орхон аймгийн зүүн чиглэлээс орж байгаад орон нутгийн тээврийн хэрэгслээс татвар авах болооч замаа янзалж чадахгүй байж үуч гэсэн байна. Овооштой засаг ингэж л ажиллах ёстой доо гэсэн сэтгэлэрж сайн байна уу? Жолооны үнэлэхгүй явж байхад зөрчлийн тухай хуулийн 14-7-8 гэсэн заалтаар 25 мянган төгрөгөөр толгуулсан. Энэ заалт нь жолооны үнэлэхгүй явж байхад торгох ёсгүй заалт байна. Бичиг баримтгүйгээр тээврийн хэрэгсэл гэж байх юм аа. Байх шиг байгаамаа. Тээврийн хэрэгсэл бичиг баримт бол байсан жолооны эрх хасагдсан юм байхгүй. За хуулийн заалтаа тайлбарлаж чадахгүй юм аа. Зарим цагдаа нар нь дээрээс л ингэсэн гэх юм аа гэсэн байна. За манай гудам их нарийнхан машин зүрдэхгүй юм аа. Зуурамгийн үйлдвэрийн машинууд энүүгээр цувраад байна л гэсэн байна. Мурад гант тулхан нарыг улсын хурл авч үлдэх гээл маргаад байгаа юм шүү. Арай дэндүү юм аа л гэсэн байна. Дөнгөж түрүүхэн байнгын орооны тэнцсэн гэдэг ийм мэдээлэл ирж байгаа шүү. Тэгээ одоо чуулганаар оруулж байгаа юм байна. Байнгын орооныхоо шийдвэр мэдрийг гаргачихсан. Тэгээ эмгтэй гишүүд бас сая дөнгөж сая мэдээлэл хийсэн байлээ. Юу гэж юм уу хийгээд байгаа маа. Хийж байгаа юм байлээ. Хийгээд дууссан байл. Дууссан. Юу гэж хэлсэн гэхлээр зэрэг эрэгтэй гишүүд 63% эзэлж байна. Тэгэхээр энэ хоёр хүнийг аваад үлдчих байх уу? Одоо гэхдээ энэ хоёр хүн бүрийн эрхээсээ татгалзаад ингэж олон ажил болж байхаар өөрснөө сайхан татгалзаж ягаад шалгуулчаад хүрээд ирээсэй гэсэн юм байр суурийг эмгтэй гишүүд бас илэрхийлж. Мурад гишүүн лавл байнгын орооныхоо байнгын орооныг нь намын бүлгийнхаа хурал дээр мэдээлэл хийгээд ах шүү лээ тий. Би гэмт хэрэг хийгээгүй. Би гэмт хэрэг хийгээгүй. Надад бол бүрийн эрхээсээ түтгэлцэх хүндэслэл байхгүй. Би зүгээр одоо ингэж байж байгаа л одоо шүүхтэр очиж шалгуулахад бэлэн бай. Ингээд нэг ийм яриад тэгээд эн чинь их сони юм байна шүү дээ. Нөгөө бахитгуул нь хайдсан юм. Харин бас алга болсон сураг гарсан. Одоо эн чинь ингэж юм байна. Өнгөрсөн оны 10 сараас илүүтэй гарсан үйл явдал юм биш үү? Тэгээд одоо эн чинь ингэж явсаар хагаад 10 сард очихлоор хөө хилцэх хугацаанд дуусчих юм бэл. Ийм богинохон байл юм. Ийм богинохон болсон л юм шиг байна. Гэхдээ ямар өгөөлөгч хүн тэгж хэлж ийм байл. Тэгээд шүүхэд очсон ч шүүх одоо хойшлох тусмал нөгөөний хугацаа алдаад жил тойрчгол юм бол тэгэл хөө хилцэх хугацаа дууснаа гэсэн тайлбарыг өмгөөлөгч нар өгч ил.
За Эрдэнэ төлөвлөрийн тууз хуралдаа захирлуудаа хин томилсон юм бэ? Ерөнхийлөгчийн хүн нийгмийн асуудал эрхэлсэн захирал болж байна гэдэг юм аа. Мэдээлэл байвал иргэдэд дэлгээч. За мэдээлэл байсан. Би өнгөрөх өдөр өөртөө ирсэн мэдээллийг үзэгч та бүхэндээ бас яг тодорхой их сурвалжаас нь хүргэсэн. Эрдэнэ төлөвлөр уулын байжуулах үйлдвэр төлөөлөл өдөр дах зөвлөлтийнхөө баг бүрэлдэхүүнийг шөнийн цагаар Улаанбаатар хотоос нислэг тэргээр дуудаж авчирж байгаа яаралтай оролцсон гэдэг ийм мэдээлэл байсан. За тэгэхээр энийг нүдээр хараагүй ч гэсэн баримтаар баталгаажуулсан зураг хүрэг бол явж байна лээ. Ойролцоогоор 60 орчим өдөр дах бүрэлдэхүүний 60 орчим хүнийг халт солисон гэсэн ийм мэдээлэл байна лээ. Одоогийн байдлаар 60 орчим хүний дарга удирдлагуудын удирдлагын түвшинд 60 хүнийг халт сольж байгаа гэсэн ийм мэдээлэл. Цаашдаа энэ тоог өсгөн нэмэгдүүлнэ гэсэн ийм байр суурьтай байгаа гэсэн мэдээлэл дөнгөж түрүүхэн бас энэ сошиалд явж илээ. Гол үндсэн ганцхан зорилго байгаад байгаа юм лээ шүү дээ. Жасттай холбоотой баримтыг л устгахаар өөрсдийнхөө улсуудыг их хөрөгчд орууллаа гэдэг ийм хандлага байгаа юм билээ. Одоо нөгөө талынх нь улсуудын тайлбарлаад байгаагаар. За ямар ч байсан Эрдэнэ төлөвлөр дээр бол ийм халаасалгээ явагдаж байгаа нь үнэн. Энэ бол баримттай мэдээлэл. Би өнгөрөх өдөр бас үзүүлж ирсэн. За өнөөдөр нийгмийн сүлжээнд нэлээд их бохирдол дагуулад байгаа мэдээлэл энэ л дээ. Одоо машин ачдаг ажлын компани цагдаа хоёр хоорондоо үзлээ. Тэгээд ерөөс айл ал талдаа бодмоор юм байна. Гендэж би гондож бай гэж. Нөхцөл байдал дээр би одоо нэг тийм яаран дүгнэлт гаргамааргүй. За цагдаа гэрэнгийн газар хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс мэдээлэл ирүүлсэн байсан. Машин ажилтны компанины машинууд ирээд цагдаагийн газрын гадаа байсан. Цагдаагийн дуудлаганд явдаг тэр машины ачхыг завдаад за ингээд цагдаагийн аль багч гарч ирээд тайлбарлахад бол бүдүүл үгүйг гэлдгээр цагдаагийн аль багчд руу хашгирч орилсон. Тэгээд ийм нөхцөл байдал үүссэн гэж. За үнэхээр харагдах зураг нь бол одоо шившгэл юм да. Төр иргэн хоёр шүү дээ одоо хоорондоо гарч харьцсан. За энэ бол тэр ачлалын компани жолооч байна. Энэ энэ яасан цагдаагийн машин ачих гэж оролцсон. Цагдаагийн машиныг ачих гэж оролцсон юм. Цагдаагийн одоо нэг алга тэрэг юм эсвэл цагдаа учиртай. Цагдаа хүний ундаг тэрэг юм. Энэ ийм байгаа. Энэ чинь бас биед нь халдсан юм үйл гаргаж байгаа. Хиний биед халдж байгаа. Цагдаагийн биед юм уу? Үгүй. Энэ ачлалын компани чинь 2 3 хэсэг бичлэг байгаа. За одоо мэдээ мен дээр бол энэ материал байж. Мэдээ мен дээр тодорхой тайлбарч байж байна. Сүхбаатар дүүргийн цагдаа хэлцэн гадаа зам дээр зогссон цагдаагийн машиныг ачих гэсэн ажилтны компани ажилтнуудыг 10 гаруй цагдаа нар нийлж зодон цагдаагийн байр руу авч орлоо гэж. Байгаач цагдаагийн машиныг ачих гэсэн гэж. За тэгэхээр юу гэж ойлгох юм? Маягтай албан үүргээ гүйцэтгэдэг зориултын техникийг цагдаагийн машин гэж хэлж байгаа шүү дээ. А гэтэл энд ачих гэдэг байгаа машин нь болохоор зэрэг Toyota Crown маркийн автомашин юмсан баг. Зүгээр л хинийх гэж мэддэхгүй зүгээр хувь иргэний машин байгаа байхгүй. А гэхдээ яг вөхөр энэ цагдаагийн аль багчийн хувийнхан машин байгаа. Улсын машин биш. Нэг юм. За цагдаа хүнд тэгвэл хаанч машинаа тавьж болдог юм. Тэгэхээр эндээс нэг тийм ойлголт гарч ирж байгаа. Цагдаа хүн хувийнхаа унаг. За хувьсгалынхыг ч одоо бид хүлээн зөвшөөрч штэ. Хувьсгалынх нь одоо тэр маяг даалга машин давуу ирэхээр хаагууч явдаг. Урсгал зөрөөч явж байхад за энэ ажилтай яваа гэж бид ойлгодог. Тэгээ хувийнхаа машиныг бол ингэж болохгүй гэдэг чинь байгаа байхгүй. Одоо энийг болохоор манай цагдаагийн бие бүрэлдэхүүн бас дуудлаганд ашигладаг юм аа гэдэг тайлбар явуулж эхэлж байна л да. Мэдээж хэргийн чинь нэг арга олно л доо. А гэхдээ нөгөө талд нь ачлалын компаниудыг бас өмөрж болохгүй. Энэ нөхдүүдийн нийтлэг характер гэж юм байгаа байхгүй. Бас өөрсдийнх нь. Өнөөдөр бас нэг бичлэг сошиалд явж байгаад би уг нь үзүүлэхээ бэлтгэсэн байсан устгацсан байлээ. Тэр яг вөхөр машина ачаад ирж ачаад мөн одоо энэ Сүхбаатар дүүргийн нутаг дэвсгэр энэ Монгол Улсын их сургуулийн 3 дугаар байрны эсрэгтлийн зам дээр. Машина ачаад ачсныхаа дараа цагдаа руугаа ирж байгаа. Замын цагдаа руу. Замын цагдаа руугаа. Одоо өөрөөр хэлэх юм бол эндээс нэгийг олчлоо одоо нөгөө наадаг тэр чинь нааж иж ачих хэрэгтэй шүү дээ. Цагдаагийн наалт гэж нэг юм шар цаас байгаад байгаа шүү дээ юм даалгавар. Хаалгыг хааж наадаг. Тэг тэрийг машин ачсныхаа дараа нэгж байгаа. Очиж авч байгаа юм уу? Тэгээд өөрөөр хэлэх юм бол сүлжээнд очиж шүү дээ эдгээр чинь. За тэгээд яад гэхээр бүр нөгөө ажлын компаниудаа замын цагдаагийн аль багч чинь бол нэг одоо хэсэгт үр гүйцэтгэх цагдаагийн аль багчийн чинь тоо байгаа байхгүй хязгаартай. Өмнөх ажиллаа дийлэхгүй байж тэр замын цагдаа. Тэгэхээр яг гэхээр ажилтны компаниудаа одоо зөвшөөрөл олгочихж байгаа байхгүй. Тааш ямар ч байсан ачаад нэг энэ уулзраар гаргаад ирэхдээ шарналт аваа явуучих гэдэг юм. Тэгээ ийм байдлаар явхаар чинь тэгээд бүр үнэхээр төвхтөн нөхцөл байдал байж. Би юу гэж хэлэх гээд ирэхээр зэрэг одоо ард дэргэд ажилтны компани хоёр чинь алалцаад 2 3 жил боллоо. Одоо ажилтны компани чинь цагдаатай үзэж эхэлж байна.
Энэ нэг нийслэлийн засаг даргын гаргачихсан тухайн үеийн хот дүүргийн удирдлагуудын гаргачихсан журам хүчинтэй юм шиг хугацаанд дууссан юм шиг. Энэ чих мөрдөхөд их төвхтөө журам байлаа шүү дээ. Уг нь хугацаанд дууссан журам. Тэг хэрэгжүүлээ яваад идэв. Тэгэд машин ажилт нь болохоор зэрэг нийслэлийн авто замын төвчрөл бүглэрэлт одоо үнэхээр одоо ямар хувь нэмэр оруулж байгаа нь тодорхойгүй. Яг үнэнхүү одоо авто замын зорчих хэсэгт саад учруулад байгаа тэр тээврийн хэрэгслүүдийг зөөгөөд байна вөхөр үгүй. Яарсан сандарсан хин нэгний бас эн чинь за жишээ нь одоо Монгол Улсын их сургуулийн 3 дугаар байрны баруун талын авто замын зорчих хэсгийн тэр 1-р игний бол нэг тийм хөдөлгөөн цаад болох хэсэг биш шүү дээ. Бид бүгд мэдэн шүү дээ. Одоо тэр Германчингээс уршаа энэ уулзуу. Энийг дүүдэг. Тэгэд энэ ачлалтын компаниудыг чи явдаг хэдхэн маршрут байна шүү дээ. Имэлгүүд. Өглөө ихт бол сургууль бол. Тэгээ энэ нь болохоор зэрэг нийслэлийн авто замын төвчрөл бүглэрлийг саармагжуулах, жолооч нарыг хариуцлагажуулах гэхээс илүү бизнесийн агуулга нь төлөвлөлт яваад байгаа байхгүй энэ ачлалтын компани чинь. Тэгээ энийг яах ёстой бэ гэдгээ цагдаа нар маань өөрөө бас ажил хэрэгч байдлаар ярьж нэг талдаа гаргахгүй бол яг одоо өчигдөр таны эхнэрийн чинь машиныг ачаа явьжсэн бол одоо өнөөдөр танихыг ачиж шít. Тэгээ энэ журам зөв зүйтэй маа. Ер нь одоо яах гэж 1-р игнэнд машина тавьдаг юм бэ гэдэг энэ дарамтаараа цаашаа яваад хул гэдэг зүйлийг ярих гэдэг. Болмоор юм байна. Тийм ээ. Төв зам дээр одоо инхтайвны өргөн чөлөө дээр жишээ 1-р игнэнд машина тавиад төгжрөл үүсгэж явж байгаа хүн гэж баг байхгүй шүү дээ. Одоо ер нь бас харьцангуй гайгүй болсон юм аа гэж. Яг нийслэлчүүд энэ авто зам дээр бол нэлээд соёлжсон байхгүй юу? Төгс болоогүй л асуудал байна. Тэгээд ямар ч төгжрөл үүсэхгүй зүгээр ингээ яваад байгаа газрын 1-р игнэнд зогсоосон тээвэр хэрэгслийг ачаалж явчихдаг. Тэгээд нэг би юу гэж хэлэх тэмдгүүнүүд хаа хамаагүй явж зоочд юм шиг. Би юу гэж хэлэх гээд нэхэр зэрэг манай замын цагдаагийн газар энэ татварын байгууллага, энэ хяналтын байгууллага, хот дүүргийн удирдлагууд бас нэг жоохон иргэнлэг байгаа чи. Шийдвэр захирамжууд байлгүй л яг уу. Ад жаргалтай Улаанбаатарт чи амьдрмаар шүү дээ. Ямар ч ад жаргал алга шүү дээ. Эндээс харах чинь. Одоо чи хардаа татвараа төлөөгүй жолоочийг өдөр болгон 240 мянган төгрөгөөр торгох шийдвэр өчигдрөөс хэрэгжээд явлаа шүү дээ. Би одоо битээ түл гэж байгаа юм шиг. Төлцгөөл гэж уриалсан. Өчигдөр ярьсныгаа би санаж төлцгөө. Гэхдээ боддоо чи нэг торгуул 240 мянган төгрөг. Нөө нэг торгуул осод аваар гаргаагүй. Ноцтой байдал үүсгээгүй. Зүгээр одоо тэр хүний амьдрал яг хуу бололцоо боломж нь яаж таарсан те? Татвараа төлөхгүйгээр нэг хоног гитэрсэн байхад 240 мянган төгрөг. Маргааш нь дахиад зогсооход 240 мянган төгрөг. Эн чинь яг нэг л их юм торгуулийн систем, энэ ачдаг журмалдаг технологи нь дэлхийн жишгт хүрээд идэг. Нөгөө ард иргэдийнх нь авж байгаа цалин, олж байгаа орлого нь тэр дэлхийн жишгтээ байна уу гэдэг зүйлтэй уялдмаа. Яг одоо нөгөө нэг нокаутнаас гарч байгаа хөөх. Нөгөө шинэ жил цагаан сар нөгөө Мартин 8 цэргийн баяр инээ тэрэ гэж явсаар нэг юм арай гэж гартал араас нь торгуул гээл мөнгө олсноо чи гээл сууж ирсэн цаанд. За сонгон архын дүүргийн 7 дугаар ороо Хилчин хотхны эсрэг талын байр болох Батбүрдэл төрөмбөс байгууллагын сөөхөн ажлаа хиймээр юм аа. Хэдэн өдөр халуун ус ирсэнгүү сар болгон 80 гаруй төгрөг авдаг. Байранд амьдраад байгаа юм уу? Хорол байна уу мэдэх юм алга хаана хандах вэ гэсэн мэн. Гişүүд яахчгүй зүгээр хамгаалаад өнгөрнөө гэж энэ хотын дарга Сондон Батбол өчнөө тэрбум төгрөгийн гүүр барьж явахаар шарилж зэрлэг ургамалтайгаа тэмцээч. Нийслэлд харшлын өвчин жилийн жилд газар авлаа шүү дээ. Одоо бүр ингээд бага насны хүүхдүүд хүртэл харшилтай. Бүгд харшилтай л болж байна. Одоо нэг аз жаргалтай биш харшилтай Улаанбаатарт л амьдраад заах юм аа. Энэ жил уг нөгөө нэг модны хөвөн буюу нөгөө хийсдэг цагаан юм гарахгүй гэсэн. Хин гарахгүй гэсэн. Гарахгүй гэсэн шүү дээ манайхан ч тэгж мэдгэсэн шүү дээ. Тэр нэг баахан модны мөчргээ завчаад тариад бөөн хилан боллоо шүү дээ. Бөөн хилан болсон шүү дээ. Ингэтэл модыг тайрч тийм эндээс ч одоо юу ургах юм бэ гэд чив дээр яриа сууж ирснийг санаж байна уу? Тэгсэн чи яаж юм гэсэн чи энэ жил хот аз жаргалтай л болж байгаа бас нэг алхам гэсэн. Нүү хийс ч амруу хам амруудаа ордог цагаан хүн байхгүй гэсэн. Юу өнөө өглөө гарсан зүгээр баг тэр чи идээд цадаад ирж байна. Алхаад явах юм. За эрүүл мэндийн яамд ажиллах доктор Эрдэмтэн зөндөл баймаар юм да. Худлаа ярьсан сурвалжлагч сайдаар удирдуулахаар уналтанд орох нь аргагүй бидтэй л гэсэн байна. За тэр хоёр бандажныхаа хэргийг шийдэж болдгүй юм байх та. Нөгөө 3 дуучин шиг жил тойрлоо шүү дээ л гэж байна. Дорнодын бодит байдлыг олонд үзүүлээч хоёроо гэж. Хотын дараа Сондон Батбол за энэ түрүүн уншигдсан нөгөө зэрлэг ургамалтай тэмцсэн. Үндэсний өв соёл болсон шагаан харвааны улсын аваргыг маань үндэсний тодтолтой MNB телевиз спорт сувгаараа дамжуулж болдоггүй юм байх та. Тэрийг үндэсний телевизтэй хүсэлтэд тавих хэрэгтэй байна. Үндэсний телевизтэй хүсэлтэд тавих. Манайх ч одоо тэр MNB спорт сувгтай ямар ч холбоо алга байна шүү дээ. За Сүхбаатар дүүргийн 7 дугаар хороо 5 яам байр. Баяраа гэдэг иргэн Монгол коммент захиа бичсэн.
Сайн байцгаана уу комментч дөө төрөөс мөнгө нэгтгэх бүх хүмүүс болоод үүний төлөөлөл болсон багш нарт сонирдуулж өгөөч. Сөрөг үр дагаврууд байна. Хуваараа хөдөлмөр эрхлэгчид, малчид, тариаланч, жижиг дунд үйлдвэр эрхлэгчид, дангуу түрээслэгчид, худалдаачид, хүүхдээ асарч байгаа эцэг эхчүүд, оюутнууд, сурагчид, барилгачид гээд Монголын нийгмийн ихэнх массад дарамт болж байна штэ. Үн хөөрөгдчих юм аа. Мөнгөний ханш унчих юм аа. Ядуурл нэмэгдэнэ. Дээр нь масс төрөөс ямарч шагнал авдаггүй маа. Тэгвэл багш нар ямар ч байсан цалингаа авж байгаа. Нэг хүүхдээ оюутан болоход төрөөс хөнгөлт авч байна. Тогтвор суурьшилтай ажилласны нэмэгдэл авч байна. Тэтгэврт гарахдаа 3 жилийн цалинтай тэнцэх тэтгэмж авч байна. Энэ бүгд татвар төлөгчдийн мөнгнөөс гардаг юм шүү дээ. Бас багш нарт албан ёсны бус нэмэгдэл орлого бий. Хуваараа янз бүрийн хөдөлмөр эрхлэх цаг зав ихтэй зарим нь эрхэлдэг. Сурагчдад хөлсөөр давтлага өгдөг. Энэ бол буруу биш л гэж шүү дээ. Зуны дэлгэр цагт өдрийн уртад удаан хугацаагаар амардаг. Хувийн сургуульд цагийн багш хийх боломж байдаг. Хахуулын мөнгөгүй багш олон бий. Гэхдээ хахуул авдаг нь бас мэрсэр бий. Харин үнийн хөөргөлийг бууруулах, мөнгөний ханшийг чангадах, ажлын байрыг бий болгох, үндэсний үйлдвэрлэлээ сэргээх тэмцэлд олноо урайлан дуудаж байна гэсэн иргэн байна. За тэгэл өөр өөрсдийнхөө санс сэтгэлийг бичиж ирүүлж байгаа юм шүү дээ. Би бол багш нарын цалинг нэмэх талд нь байр суурьтай байдаг хүн. Тэгээд энэ иргэнэл санал шүү дээ тий. Бас одоо бодохоор л тийм үндэслэлүүд бичсэн байна шүү дээ. Багш нарын цалинг нэмлэх гэхээр бүх иргэдийн худалдаа авах чадварт нөлөөлж гинэ гэдэг чинь өөртөө оргууч биш л байх. За цагдаа цагийн найз цалин буухаар өдрийн найзаа гэсэн байна. Цагдаа нар арай шүү ядарсаар дэрэгдээл хууль үйлчилдэг юм улс хаанч байхгүй л гэж байна. За стресстэй байгаа зарим нөхөд өөр юм үзээч ингэн байж үзэх шаардлага байна уу даа л гэсэн бүх гарах уу гэсэн байна. За маргааш манай телевизээр үндэсний бүхний барилдаанд бас шууд дамжуул үзүүлнэ гэсэн хуваар гарсан байлээ. Согн нархан дүүргийн 5 дугаар хороо ханы материалын эцсийн буудал дээр нийтийн 0 барьна гэд гудамж хаачаад жил гаруй бараг 2 жил болж байна. 0 өрсөн юм байхгүй иргэн тойрон хүмүүс нэг хөнгөрч хүндрээд хаваар нэг өвтгөн шингэн үндэстэй явахд хэцүү байна л гэсэн байна. Бурхны зургийг дотор хувцсан дээр гаргаж байгаа тээврийг постлох юм аа энэ арай дэндлээ. За энэ Монголд бол гаргасан юм биш юм бэлээ. Тэр барууны улс орнуудад гаргасан бэлээ. Зөвөр энэ нэг нь монголчууд одоо өөрсдийнхөө юунд руу оруулж ирээл шуугалтаад. Тэгтээ өнөөдөр Твиттерд бол яг болсон үйл явдал бас байна л ш. Үндснийхээ шашин зан шүү дээ юм аа. Бид нар өөх түүх штэ. Энд чинь түүх юм штэ. Шашин гэдэг чинь нөгөө талдаа бас соёлын том философи явж байгаа юм штэ. Тэгээ нөгөө шашны дэлгүүрт орчоод дөнгөж түрүүхэн би нэвтрүүлгийн өмнө үзчихэд энийгээд л байж исэн юм. Сайхан залуучууд шашны дэлгүүрт орчоод энэ 21 дарихын бөөндө авахгүйсэн зураг нь байна уу гэж. Одоо тэр 21 дарих гэж нэг 21 нөхөр байх юм шиг л бодцсон явж ирсэн. За эх орон элгэн садан монголчуудаа их дэлхийн хүмүүсээ энэ өдөр бол өөрийнхөө чин сэтгэлээ та бүхэндээ толиулах өдөр юм аа. Эцгийн минь оронд эцэг болсон мөнх тэнгэр эцэг минь. Ээжийн минь оронд ээж минь болсон мөнх наран ээж минь ээ. Игчийн минь оронд игч минь болсон мөнх саран игч минь. Дүү нарын минь төлөөлөл болсон долооморхон одод минь ээ. Дэлхийн хүмүүсийн төлөө гүүр түмэн одод минь, төг түмэн одод минь, ах нарын минь төлөөлөл болсон үйл их минь гинэ их дэлхийн хүмүүсийг өвдөгч адилхан хайрладаг, байгаль дэлхийг хайрладаг гэсэн л иргэний санаачлага юм байна. Хэд хэдэн ийм саналуудыг бичиж явуулсан гэж юм. Тэгээд нэг гэдэг нь эндээс хэрж байна. Нэг зээл олгоход урд өмнө зээл авч байгаагүй хүмүүст зээл олгоно. Итгэлцлийн зээл гэж болно. Монголчууд ажилдаа орлоготой болж Монгол эх орн цэцэглэн мандна. Надаас бид бүгдээс хамаарнаа. Амжилт гэж байна. За дараа нь олон нийтэд нээлттэй хилцүүлэг явуулъя. Ард иргэдтэй хилцүүлэг явуулъя. Хэвлэлийн эрх чөлөө хамгаалах шудрах ёстой бай. Ард иргэдээ аз жаргалтай амьдруулахад зорилготой, төлөвлөгөөтэй мөнгөний бүх асуудлыг баримтад киногоор баталгаажуулж тайлан тооцоололтой болгодог бай гэдэг ийм иргэний олон санаачлагуудыг гаргаж ирснийг тоомлоод дуулгалаа. Ерөнхийдөө бол энэ эрх баригчид төр засгийн хийж хэрэгжүүлж байгаа ажлыг баримтат кино болгож тухайн үед нь томоохон шийдвэр болгоныг нь архивлж үлдээж яа. Ингээд дараа нь ямарваа нэгэн асуудал болоход эргэн сандаг байя гэдэг л ийм зүйлийг л ярьж байна л да. Жишээлх юм бол оюутлогон гэрээ. Хүнсний толгонд орох ёстой хүмүүс сургаггүйгээ зиндааны хүмүүс авсаар л энэ муухай зангаа болцгооч хахуул өгч толгонд орно гэж юу байх вэ? Эрүүл мэндийн яам мэрэгжлийн сайтай болоосоо гэж бодож байна гэсэн сэтгэлүүд ирж байна. Тэр хүнсний толгойтой холбоотой нэг сэтгэл ирснийг би бас мартчихж өнөөдөр над руу мессеж чичээд явуулаад тэр яг
Сүхбаатар аймгийн нэг сумд байсан. Ямар сумд вүлээ? Хүнсний толон авах иргэдэн 4 хоног цалингуу хашаа барьж байгаа юм л. За нөгөө эмний тухай номны нэрийг хэлээд өгчлөө бэлгээ гуйж штэ л гэсэн. Вангийн нулимс штэ. Вангийн нулимс. Одоохондоо бол тэгтээ эн чинь их хэцүү штэ. Тэр вангийн нулимс гэдэг ном л надаас маш их хүн асуух юм. Яг одоо аль номын дэлгүүрт яаж худалдаалагдж байгаа гэдгийг хэлж өгч чадахгүй болохоор ч болохгүй л. Эний чинь худалдаанд нь хязгаарлалт тавьчихад байгаа штэ. Хаавал дүүргийн 9 дугаар хороо замаа засмаар байна. Шороо хараад эндүү байна гэсэн байна. Сонгон дархан дүүрэг дахин төлөвлөлтөөр баригдсан шинэ толгойд хороолол ажиглалтанд ороод 2 жил гаруй болж байна. За ордер гэрээгээ гаргаж ордер гэж байгаа юм бах та. За ордер. Байрны ордер гэрээгээ гаргаж өгөхгүй байна. Сурвалжилж өгөөч. Nobel Real Estate гэдэг компани хариуцж байгаа л гэсэн байна. Эдгээр чинь ингээд бөөнөр навьж процент тавьчихсан юм л шүү дээ. Бүгдийг процент тавьчихдаг. Тэгээд бэлнэр 100% төлсөн ч байсан. Тэрэнд нь ингээд нөгөө бөөнд нь хамрагдаа явчихдаг учраас тэгэл гардггүй ингээл байж л байт юм. Одоо энэ компани хизээ дээдээ төлж дуусна. Тэр үед та бүхэн магадгүй ордер авах боломжтой болох бах та. Тээврийн хэрэгслийн даатгал 14 хоногор сунгагдсан гэсэн үнэн үү? Тээврийн хэрэгслийн даатгал 14 хоног сунгагдсан гэж үнэн үү? За энэ даатгал ч бол хугацаа заагаад шүү. Даатгал бол жилд нэг удаа л хийгдэл явах ёстой юм чинь. Татвар төлөх хугацааг л яриад байгаа юм. За хөөрхий согтуу байсан юм бах та цагдаагийн машин ачаад баларч байна л гэсэн байна. Гэхдээ тэр цагдаагийн машин гэж танигдах юу ч алга шүү. Тий, алга тэрэг биш. Тий. Тэр чинь зүгээр хувийнхан тэрэг. Автоэврийн хэрэгслийн татвараа бүтэн 6 сарын хугацаа байхад төлчгөл хэрэгтэй штэ. Ямар 10-20 хоногт бүх хүмүүсийг төлөх гэсэн биш дээ л гэсэн байна. За Улаанбаатар хот ТВ-с Монгол коммент нэвтрүүлэг Сүхбаатар дүүргийн 6 дугаар хороо их сургуулийн гудамж 21-8 тоотоос огноон гэдэг иргэн. Энэ өдрийн амгалан гэрья тэтгэврийн хууль Монголын үе үеийн ахмадуудын шударгаар хөдөлмөрлөж нийгмийн даатгал татвараа төлөн иргэнийхээ үргийг гүйцэтгэлсний төлөө гавьяаныхаа гიშгийг хүртэж байгаа амжиргааны гол баталгаа юм. Иймд иргэн болгон авах ёстой тэтгэврийг шудраг хуваарлан олгох нь энэ хуулийн гол зорилго билээ. Гэвч саяын өөрчлөлт бас л дутууд болмог. Учир нь өдрийн 8 цагаар 30-40 жил буюу 60,480-аас 80,640 цаг ажилласан дундаж цалинтай хүн 300-аас 40,000 төгрөгийн тэтгэвэр авч байхад 10-аас 13 жил буюу 20,160-аас 26,208 цаг ажилласан хүн 7-оос 10 жилийн хуулийн цорхоо ашиглан нөхүүлээд сүүлийн 5 жилдээ өндөр даатгал төлөөд сард 800,000 төгрөгийн тэтгэвэр авч байна. Энэ нь өнгөрсөн хугацаанд Манангийн ард түмнээрээ тоглосон бас нэг тоглоом юм. Сонгуульд ойртохоор нэрийн данс нээлгэх шимтгэх төлөөгүй хүмүүсийг ажилсан жилээр тооцох мэтээр хуулиараа тоглож ард олнны хөлсөө урсгаж хоримтлуулсан татварын буюу даатгалын сангийн мөнгийг сонгуульд зарцуулчих юм. Ялангуяа одоогийн ардсан намын дарга Эрдэнэ үүнд мэрэгссэн толгой зөгтөхөө энэ засгийн газар насаар оролцсонд орвол шудраг хуваарлт хийхийг бодлого болгомоор байна. Улсын хурлын чуулган дээр сангийн сайд Хүрлбаатар үүнийг хүндсэн. Нөгөө нийгмийн хамгаалалтын сайд нь хөөцөлдөж хэрэгжүүлэх ёстой хүн баймаар одоо шилжилтийн үед хохирсон гэх хоримтлал үүсээгүй хүмүүсийн жилийг нэмчлээ, малчтын жилийг наашлуулчлаа, 60 нас хүрч тэтгэвртэй гараад 61-т өөд болдог гэсэн яриа үнний орто энэ 30-40 жил бор бокс хийлгүү зүтгэсэн хүмүүс байдаг. Иймд эмэгтэй 30 жил, эрэгтэй 35 жил ажиллан нийгмийн даатгалын шимтгэл төлсөн байвал тэр дарга захирал бай, сэтгүүлч үйлчлэгч, ачигч бай тэтгэврээ тогтоолох бол зохилтой биш үү? Үүнийг эрхэм чин зориг сайд болон төрийн 3 өндөрлөг анхааралтай болгоож хэрэгжүүлэх болтугай гэсэн ийм иргэний захиа байна. Автоэврийн хэрэгслийн татвараа бүтэн 6 сарын туршид төлчихөөч л гэсэн төрийн сэтгэлэрсэн байна. За Агам Монголиа гэж сүлжээ биш 7 хоног тутам ноогдол өгнө гэд олон хүн эсвүүлчгээд 1 сараас хойш нэг төгрөг өгөхгүй байгаа газрыг зарлаад өгөөрэй олон хүмүүс хэрэгжлүүлэх нь зөв байх шүү л гэсэн байна. Мөнгө цуглуулаад эн чинь тэгээд нөгөө драма хийж штэ. Гэхдээ ийм одоо итгэж очихоо болил та манайхан ч бас арай л юм аа. Бэлэн хулганы хавханд л байдаг гэж үг байдаг шүү дээ. Тэрнээс зүгээр сууж байгаа л мөнгө аваад байна гэж одоо юу байх вэ? Тэр казак нөхөрч одоо чи хохирсон иргэдийн тоо 52 мянгад хүрсэн гэж байж шээ. 52 мянган хүн хулхтуулчлаа гэд өдөр шөнөгүй ингээд чадан ядан хэлж яхад итгэж очиод байгаа нь өөрөө бас одоо энэ дэр чи бас яг үннийг хэлгээд иргэдийг өмгөөлөхгүй байж болохгүй. Өмгөөлөөд байж болохгүй. За наад яам агилхийн даргууч бүгд уцан хүүхэлтэй нар шүү. Учир нь өөрөө дуран мэдээд хийвэл альбан тушаалаас бууна гэж айдаг байх гэж бодож байна. Эргүү хүүхэд 7 настай хүүхдээс дор сэтгэхгүй байлгүй дээ. Наад уцан хүүхэлтэйнүүд чинь гэж байна. За Монгол дүүргийн 4-р хорооны өндөр насны түндв ТВ-с Монгол комментэд гэсэн дараагийн захиа. За Монголын төмөр замчид өөрсдийн ажил амьдралын тол мэрэгэн зөвлөгч ганзам сонныхоо 60 жилийн ог тэмдэглэх гэж байна. Тус саны 60 жилийн нийтлэлийн бодлого нь төмөр замчдын шинэ мэрэгжил, шинэ технологид шамдан суралцах, үйлдвэр тээврийн төлөвлөгөөг амжилттай биелүүлэх, тэр үед нэрлэж байсан зөвлөлт толгойд улсын одоогийн Орос улманы улсын мэрэгжилтнүүдээс амжилттай сурч амжилт гаргаж байгаа өөрийн төмөр замчдын туршлагыг сурчлахад чиглэж байгаа.
сонины нийтлэлийн бодлого нь төмөр замчдын өнгөрсөн 60 жилийн ололт амжилттай шууд холбоотой. Сонины хуудсанд амжилт бүтээлд нь бичигдсэн хүмүүсийн дотроос Хөдөлмөрийн Баатар цолоор 12 хүн, Гавьяат цолоор 16 хүн шагнагдаж Улаанбаатар төмөр замын туган дээр нь Хөдөлмөрийн Гавьяаны Улаан дугийн одон Скватрын одон гялалцж байдаг билээ. Зах зээлд шилжиж 90-ад оноос сонины нийтлэлийн бодлогод ардчилсан зах зээлийн нийгэм нь дэг журам, хариуцлага, сахилга бат бусдын эрхчлөлөг дээдлсэн нийгэм гэж зөвлөж ирсэн. Энэ сонины эрхлэгчээр манай нэрд зохиолч Наваан сүрэн, Эрдэмтэн зохиолч, Ариа сүрэн, Яруу найрагч Цэнгэ, мөн сэтгүүлч Намсрай жав, Бямба зэрэг хүмүүс удаан жилээр үр бүтээлтэй ажиллаж байсныг уншигч олон сайнаар санал дурсч байдаг. Сүүлийн 10-аад жил туссан үр бүтээлтэй чадварлаг ажиллаж байгаа сэтгүүлч Наран Чимэг, Гүнчин лам, саяхан сонины эрхлэгчээр ирсэн Яруу найрагч Батцэрэг нарт амжилтыг хүсье. Сонины ахмад уншигч Түндэв гэсэн иргэнээс ганзам сонины 60 жилийн ойд одоо мэдчилгээ ирсэн юм байна да. За Багнар дүүргийн 22 23 дугаар байрны сөөх арай дэндэж байна. Төлбөрөө төлөөгүйгээд хувь хүний банкны данснаас шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагатай хамтарч хаан банкны дансанд байсан 380 мянган төгрөг авчлаа нотлох баримт явуулнаа гэсэн. За нотлох баримтаа явуулчаарэ. Энд ч одоо олон ч газар сөөхийн инженер байна, банкны инженер байна, шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын инженер явж байна. Тэгэхээр нотлох баримтаа та явуулчаарэ. Эрүүл мэндийн сайтыг солиулт таарнаа л гэсэн байна. Жолооны эрхийг асуусан хүмүүс яа гэсэн үг вэ? Өршөөл үзүүлэн гээд байх юм а үнэн худлыг дэнслээч. За энэ өршөөн гэхэд ингэж олон өршөөн гэж байхгүй л үү дээ. За Улаанбаатарт Скватер дүүрэг 6 дугаар хороо Огнон гэдэг иргэнээс бас нэгэн загтал ирсэн юм байна. 17 оны ерөнхийлөгчийн сонгуульд бариа ойртох тусам 2 том нам буюу манан ээлж дамталтуудаар л гуйдаж гисэн. Хамгийн хүчтэй ташуурталтын цалингийн болон тэтгэврийн зээлийг нэг удаа тэглэнэ гэсэн ардс намын хувилбар байсан. Хүүхдийн мөнгө тэгш олгохоор хамтаж улмаар 7 дугаар сарын мөнгийг бөөнөр өгч эхлээд байсан. Монгол ардын намын хувилбар ташуурталт биш давиралт болж өгөх. 2008 онд элбэгдорж оюутан болгонд социализмын үе шиг стипенд буюу тэтгэлэгтээ бүр хувийн цэцэг хэрэгцээг хангах хэмжээний мөнгө өгнө гэснээр ерөнхийлөгчийн сонгуульд ялсан аргыг дахин хэрэглэв. Тэтгэврт цалин авдаг баг бүх хүмүүс зээлтэй байгаа эмзэг суцыг хөндөнд барьж авснаар Баттулга ерөнхийлөгч болж чадлаа. Одоо яах вэ? Их хурлын гишүүдийг лоббид нь засгийн газартаа тохиролцож Монгол банкыг чигтгэв. Яагаад ч хүүхдийн 20 мянган төгрөгийн хажууд толгойн өвчин болсон зээлээ хаалгахыг хэн бугайч хүсэл хяслаар дөрөөлөн ардчилсан нам ерөнхийлөгчөөр гаргаж ирсэн. Цаг хугацаа өнгөрсөөр ардчилсан намын бүх фракцийн төлөөлөлөөр бүрдсэн ерөнхийлөгчийн баг офшорчдыг мөнгөө Монголдо авч ирэхийг уриалснаас өөр зүйлийг хийсэнгүй. Тэдний баг шууд амлалтаа биелүүлэх ажилд шамдан орох ёстой боловч тэгсэнгүй. Монгол ардын намын хүүхдийн 20 мянган ерөнхийлөгчийн сонгуулийн дараа тасалдаж засгийн газраа унгаав. Ард олон сонгуулийн амлалтууд хизээ биелэхийг хардж байна. Учир нь Эрдэнийн хувь эх орны хишиг шиг нүглийн үдийг гурилаар хуурн замхрахгүй. Хашир хүн гэж хаширсан хүний хэлдэг энэ удаа ард түмэн их л хатуу байх нь тодорхой. Манангийн их хурлын 65 болон ерөнхийлөгчийн баг амлалтаа биелүүлэхгүй бол 2 нам 20 оны сонгуульд шалбаагтайгаа хутгалдах цаг ирлээ. Хор мөнгөрөх тусам түмэн олны итгэл алдарсаар байж өгч. За ингээд 2 нам минь 20 мянган хүүхд болгонд өгөхгүй ерөнхийлөгч минь тэр зээлийг цаг дуусч юм байна. Тийм үү? Тийм байна. За шинэ гүрэнгээд кино үйлдвэрийн хойно байдаг хороололд мөн барилга барьж байгаа. Шинэ гарцсан 17-ны 12 дугаар сард ашиглалтанд оруулна гээд А болоо захиалга авсан. Одоо хугацааг хэтэрсэн барьж байгаа юм байхгүй байна. Б блок нь 18 оны 4-р үйлрэлд орно гэсэн суурьаж тавиагүй байна. 9 давхар гэж захиалга хийчихэд 12 давхар болгох гээд байгаа гэсээ. Одоо бүр 16 давхар болгоно. 19 оны 9 сард ашиглалтанд оруулна гээд барилгаач барихгүй ард иргэдийг хохирож байна. Энэ компани зөвшөөрөл энтрийг шалгуулмаар байна л гэсэн сэтгэл. За хужаанаар Монгол дээл өмсөж Монгол гэрт Монгол охидтой садарлаж монголчуудын машиныг хөлөглөн Монгол эрсээр газарчлуулан хурдан буугаар тэнгэрлэг чанаа авдаж цагаан зээрийг таарсан газар нь унгаж байна. Хуйлгүй улс гэж эсвэл хууль үйлчлэлгүй орн гэж л энэ бах таа л гэсэн сэтгэлүүд ирж тээ. За ерөн зэгцэлж юу? Ерөн зэгцэрчлээ хамгийн сүүлд ирсэн мэдээлэлээр хууль зүйн болон төрийн байгуулалтын байнгын орооны хурлаар буруу болон ган тулаг гэсэн гишүүдийг улсын хурлд байх ёс зүйтэй гэж үзэж авчуулдгаар болж байгаа юм сураг гарсан байна. Одоо энэ асуудлыг нь улсын хурлаар ороод ёсчлоо тэгээ алхаа зохиод дуусна. Мэдээлэл баталгаатай юм дээ. Баталгаатай. За баасан гарагийн Монгол коммент нэвтрүүлгийн түрээд өндөрлж байна. 1-7 хоногийн дугаартаа нэгдэж нийлсэн санс сэтгэлээ битсэн ирүүлсэн бүх үзэгч түмэндээ баярлалаа. За өнөөдөр 7 хоногийн сүүл өдрийг захидлын гэдэг өдөр дор үзэгч та бүхэнд хүргэсэн боломж чадлаараа Монгол комментэд хаяглагдсан захидлуудыг уншиж дуудаглаа. Хүрх нэгэн эзэндээ хурч гарах нэгэн үрдэн үзэгдээсээ билээ гэдэг залбирлаар өнөөдрийн дугаарыг өндөрлөе. Урайга хэл. За. Монгол комментэд нэгтгэе. Ханилт комментийн дэлгэцэнд өрцөн үед Кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин их болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл.
жинсний хүч Мамо. Аялал зугаалганд тантай хамт сайхан амьдралын амд нүүдэл гоомн. Unitel-ийн 5,000 төгрөгийн төгс картаар сэргийлсэн Smart үйлчилгээний хэрэглэгч танд баяр хүргэж 1 ГБ дата бэлгэлж байна. Харин 10,000 төгрөгийн төгс картаар сэргийлсэн хэрэглэгч танд мөн адил баяр хүргэе. Та 3 ГБ дата бэлгэнд авлаа. 15,000 төгрөгийн картаар сэргийлсэн хэрэглэгч танд 5 ГБ дата бэлгэлж байна. Smart үйлчилгээ дататай боллоо. Илүү хоног, илүү дата. Unitel. Загварын чиг хандлагыг тодорхойлогч Зануси зөвхөн BSB-д. Сайн уу? Би чиний гэдэсний ашигтай бактери байна. Бүхэл амьдралыг чинь турш би болон миний ижлүүд гэдэсний чинь тэнцвэрт байдлыг хадгалахад тусалдаг. Хэрв бидний тоо цөөрөх юм бол тэнцвэрт байдал алдагдаж асуудлууд үүсчих юм. Харин би бол Linux Forte-ийн бактери таны итгэлд туслагч байна. Тэд яг л өөрийн мэт ажиллан гэдэсний хэвийн микрофлорыг тэнцвэржүүлэхэд тусалдаг. Яг л ихэр мэт Linux Forte. Toyota энэ нэр манай гэр бүлийн хамгийн ойрхон гишүүн. Шинэхэн машин аваад шууд л нутгийн зүг жолоо цоллоо. Энэ баяр хөөртэй хамт аавын маань нүд он жилүүдийг бидэнтэй хамт өнгөрүүлсэн тэрэл Toyota-г харсан. Амьдралын минь аялал бүрт тэр дандаа л хамт байсан. Одоо бид олуулаа болсон. Бид шинэ амьдралын замууд ирч хүчтэй хөдөллөө. Нутгийн хаан адуутай зэрэгцээд наадамдаа хамтдаа гарлаа.